яагаад заавал сурах хэрэгтэй гэж хэлсэн. Зөвхөн итгэж яваа. Өсөлт арга шиг хүлээж авсан. За оюунлаг ирээдүйн төлөө хамтдаа гэсэн ийм сайхан оюунлаг зорилготой үйл ажиллагаа явуулж байгаа залуучуудын байгууллагын урилгаар ийм олон залуучууд та бүхэнтэйгээ өнөөдөр уулзч байгаадаа маш их баяртай байна. Та бүхэндээ сурлага хөтөлбөрийн амжилт хүсч мэдчихлээ. За би өнөөдөр та бүхэнд бол яг та нарт хэрэгтэй асуултыг л ярмаар байна. Илтгэл гэж яг өөрөө бэлдээд за та нар яг ийм замаар явах ёстой, яг ингэх ёстой гэж номлох гэж би өнөөдөр ирээгүй. Өөр өөрийнхөө замаар, өөр өөрийнхөө мэрэгчлэр, өөр өөрийнхөө хангалттай хугацааг өөртөө бэлтгээд яаж өөрийн зоргоороо амжилтанд хүрэх вэ гэдэгт энэ өнөөдрийнхээ лекцийг бас хандуулах гэж байна. Тийм учраас өнөөдөр намайг лекц үзсний дараа сарын дараа бүгдээрээ Америк явна ч гэдэг юм уу. Эсвэл энэ лекцээс мэдээлэл олж авсны дараа жилийн дараа ихэд бүгдээрээ Америк сурна гэсэн тийм гинэ ойлголтыг бас бити аваасаа гэж бодож байна. Яг тэгвэл тэнд сурах зорилго маань өөр өөр байх учраас суралцаж эхлэх хугацаа маань ч өөр өөр байна. Суралцахгүйгээ шийдэж ч болно. Тийм учраас бид нар өнөөдөр энд зорилгоо тодорхойлохын тулд би яагаад заавал Америкт сурах ёстой гэж сурахгүй байхад яадгийг, сурахаар яадгийг гэдгийг л гол нь ярих гэдэг л та. Тийм учраас би өнөөдөр лекц гэхээсээ илүү асуулт хариултанд их цаг гаргахыг хүсэж байна. Асуулт хариултанд цаг гаргахын өмнө би та нарыг асуултаа чөлөөтэй асуугаасаа гэж бодож өөдөж нэлээд жоохон чөлөөтэй зүйл эхлээд ярья гэж бодож байна. За би яг та нар шиг 20-д настай байхдаа 10 хэдхэн настай байхдаа Оросд сурахыг мөрөөддөг байлаа. Миний орны ард талд Алтан Москва гэдэг Кремлийн зураг наалттай. Би Кремлийн зургийг хараад 10 жил байхдаа би Москва гэдэг хотод явж сурахыг мөрөөддөг байсан. Яагаад би Москва явахыг мөрөөдсөн юм? Яагаад би Оросд сурахыг тэр үед мөрөөдөж ирсэн юм? Яагаад гэвэл Орос хэлгүй бол надад ажил олдохгүй байх байсан. Яагаад гэвэл Оросын соёлыг мэдэхгүй бол би одоо юу гэдгийг тийм ээ? Өндөр цалинтай нийгэмд нөлөө бүхий. Үүрэг оролттой хүн байж чадахгүй тийм нийгэм байсан. Тийм учраас би тэр үед Оросд сурнаа гэж мөрөөддөг байсан. Мөрөөдлийнхээ дагуу Москвад очиж яг суралцаж чадаагүй л дээ. Свердловск гэдэг хотод 4 жил суралцаад дараа нь хизээ хойно зах зээлийн эдийн засаг судлах гэж Москвад 1 жил явж ирсэн. Москвад магистрийн зэрэгээ сураад байж хахад биднэрт уншиж өгчээсэн бүх ном Орос хэл дээр л болохоос биш дандаа Харвардын их сургуулийн ном уншиж өгчээсэн. Бид нар өөрснийхөө огт мэдэхгүй зүйлийн тухай тэнд Орос хэл дээр уншдаг байсан. Хөрөнгийн бирж гэж юу юм, компани гэж юу юм, компани удирдах зүйл гэж яадгийг, олон улсын компани гэрээ хэлцээ гэж юу байдгийг ингээд дандаа зах зээлийн нийгмийн цоошин зүйлүүдийг Оросд, Москвад өнөө мөрөөдлийнхэн улаан Москвад очиж сурсан чинь дандаа Харвардын их сургуулийн сурах хүчээр заагаадсан. Тэр үед бид нар бодож ирсэн энэ Харвардын их сургууль гэж юу юм болоо? Яагаад энэ Оросын бүх сурах хүчгнүүд тэр сургуулиас орчуулсан сурах хүчиг байдаг юм болоо? Энэ сургуульд яг англи хэл дээр нь яг юу заадах юм болоо гэж. Тэгээд орос хэл дээр зааж байгаа зүйлүүдийг бид нар маш их ойлгодгүй байсан. Одоо амьдрал дээр нийцүүлж ойлгодгүй байсан. Ингээд Москвад дөнгөж төгсч ирсний дараа Улаанбаатарт нүүж ирээд Хөдөлмөрийн яам гэдэг яамд ажиллаад Улсын нийгмийн даатгалын ерөнхий газар гэдэг газрын мэрэгчлэн болоод ажиллаа хийгээд эхэлсэн чинь бид нар энэ нийгэмд хэрэгтэй хууль тогтоомжийг бичих, энэ нийгэмд хэрэгтэй өөрчлөлтийг хийх болсон чинь бүх зүйлээ англи хэл дээрээс орчуулж уншиж байж ажиллаа хийх хэрэгтэй болсон. Орос хэл сурж ирлээ. Ирээд англи хэл дээр бүх ажиллаа хийх хэрэгтэй болсон. Өөртөө хийж чадахгүй учраас бид нар яасан бэ гэсэн чинь маш их хэмжээний зээлийг төр маань аваад маш өндөр төлбөртэй, маш өндөр мэрэгжлийн хүмүүсийг авчирч хөлсөөр ажиллаж бидний хууль эрх зүйн тогтолцоог хийж өгч ирсэн. Тэгээ манай яам дээр надтай чацуу Канадын мэрэгчлэлтэн ирээд би 19,000 төгрөгийн цалин авч бүтэн сар хийдэг тэр ажлын маань $10,000 7 хоног хийчихэд яваад гисэн. $10,000. Тэгээ би тийм их мөнгийг тэр гадаадын залуу надтай чацуу залуу 28 настай тухайн үед эмэгтэй төлж байгааг би мэдээчгүй. Төр бидэрт хэлээчгүй. Хэн хэлсэн бэ гэсэн чинь тэр эмэгтэй надад өөрөө хэлж ирсэн.
Оюун гэрлээ би ичмээр байна. Бид хоёрын хамтарч хийсэн бүх судалгаа, бид хоёрын хамтарч хийсэн бүх ажлын ихэнхийг чи нугалчаад чи 19 мянган төгрөгийн цалин авч идэг, би 10 мянган долларын цалин авч идэг. Жаахан над санаа зовоод байна гэж хэлжсэн. Би тэгэхээр чи яагаад санаа зовж байгаа? Чи баян орны баян хүн юм чинь өндөр цалин авах чинь аргагүй штэ. Ингэж хэлсэн. Тэгсэн чинь уучлаарай оюун гэрлээ би Монголын цалин авж байгаа штэ. Монголын засгийн газар надад мөнгө төлж байгаа. Та нар зээл аваад зээлийнхээ хөрөнгөөр намайг санхүүжүүлж байгаа штэ. Танаа хуулийг англи хэл дээрээс орчуулж хийж өгөх гэж бид нар ийм өндөр мөнгө танаа улсаас гаргуулдаг юм аа. Уул нь чи тэр сургуульд нь сурцсан байсан бол танаа улсын төсөвтгөө хэрэгтэй юм аа гэж анх удаа надад 1993 онд Канадын надтай чацуу эмэгтэй хэлж өгч ирсэн. Тэр үед би юу хүсэж ирсэн бэ гэхээр ерөөсөө би Москвагаа л нөгөө мөрөөдсөн байсан хэвээрээ учраас Америкийн сургууль гэдгийг ерөөсөө мөрөөдөөгүй байсан шүү. Огт мөрөөдөөгүй байсан. Харин ганцхан танаа улс Америкт сурсан хүнгүй учраас та нар дэлхийн хэмжээний боловсралгүй учраас та нарын ямиг хийх гэж бид нар шиг хүмүүс ийм их өндөр зардлаар ирж танаа ямиг хийж өгд юм аа. Уул нь та нар өөрсдөө сурцсан бол танаа улсад хэрэгтэй яа гэж хэлж байгаа байхгүй. Ингэсний дараа л би үгүй нэрээ Америкт сурна гэдэг чинь маш их мөнгө хэмнж өгөх юм байна улсдаа. Тэгээд бид нар ард түмэндээ маш их буян болох юм байна гэж бодож анх удаа бид нар Америк сурья гэж бодож үзчихсэн. Тэгээд тэр TOEFL-ын шалгалт гэдэг зүйлийг сурах гэж, TOEFL-ын номыг олох гэж, өдөр шөнөгүй үг цээжлэх гэж, яаж амархан үг цээжилж, яаж хурдан шалгалт өгч, яаж хурдан тэр сургуульд явах вэ гэж мөрөөдөж ирсэн. Тэгээд та бүхэн энд бүгдээрээ ингэж заал дүүртэл ирснийг бодоход миний Америк суралцсан тэмдэглэл гэдэг номыг уншсан бах. Хэрвээ миний ажлын ноу хавг уншсан бол би бас та нарын мэдж байгаа юмыг ярьж байгаа бах. Тэгээд энэ хоёр ном дээрээс би зүгээр залуучуудад юу гэж хэлэх гэж хүссэн бэ гэхээр бид нар зөвхөн өөрсдийнхээ төлөө байгаад ах юм бол өнөөдөр болж байна, маргааш болж байна гэдээ яваад ах юм бол ирээдүгөө бид нар бэлтгэж чадахгүй залуучууд байна гэдэг чинь ирээдүйд бид нар чадахгүй юм аа гадны тэр өндөр хөлстэй хүмүүсээр хийлэхээс аргагүй болно л гэсэн үг. Ийм ч учраас бид нар өөрсдөө юмаа хий, нутагтаа эзэн болъё, эх орондоо эзэн болъё гэж бодож байвал тэр эх орондоо шаардлагатай юмаа сурах хэрэгтэй юм бэл. Тэр эх орондоо шаардлагатай нарийн мэрэгжлийн зүйлүүдээс сурна. Одоо та бүхний дотор эмнэлгийн сургуульд одоо ангаахын сургууль сурж байгаа залуучууд байгаа бох. Жил болгон бид нар ярьдаг нарийн мэрэгжлийн эмч нар Швейцараас ирж тийм хагалгаа хийлээ, Солонгосоос ирж ийм хагалгаа хийлээ, Францын эмч нар ирж түлэнхийн төв тэгж ажиллаа гэж бид нар дандаа сонсдог. Бид нар сонсохдоо энэ ямар сайхан буянтай хүмүүс вэ гэд тэр хүмүүст алга ташаал өнгөрдөг. Зүүн залуу хүмүүс та нар тэр хүмүүсийг ирэх болгонд зүрх чинь цоглож явах хэрэгтэй. Яагаад Монгол эмч байхгүй учраас тэр гадаадын эмч нар ирээд байгаа юм бэ? Яагаад бид нар энэ хүнээ бэлтгэж чадахгүй юм? Яагаад манай хүмүүс тэр Швейцарын эмч нартай адилхан хэмжээний хагалгаа хийж чадахгүй байна вэ гэж бодохоор тэр хэмжээний хагалгааг би хизээ хийж сурах уу? Тэр хэмжээний нарийн мэрэгчлийг би хаана эзэмших үү гэд бодохоор өөрөө ирэхгүй бид нар дуртайч бай, дургуйч бай, эх орноосоо төр хэмжээгээр гараад тэр сурах юмыг сурчаад ирья л гэж бодох. Ийм л шаардлагатай болдог. Бид нар эх орондоо тэр бүх одоо нарийн зүйлийг бүгдээр ингэ сургадаг болтол маш их хүн хэрэгтэй. Энэ дотор зааланд байгаа бүх хүмүүс өөрсдөө тэр нарийн мэрэгчлийг эзэмшиж дараа нь та нар дараагийнхаа үеийнхэнд тэр нарийн мэрэгчлийг өвлүүлнэ. Тэгэхгүй бол бид нар өөрсдөө нарийн мэрэгчлгүй, бидний ах эгч нар нарийн мэрэгчлгүй, аав ээж нар нарийн мэрэгчлгүй байхад бид нар яаж тэр нарийн мэрэгчлээ гадаадын хүмүүстэй өрсөлдөх юм бэ? Тийм биз дээ, тийм учраас бид нарт алсын газраас эрдэм өвөрлөж ирэхээс өөр арга байхгүй байгаа одоохондоо. Ингээд бодглохлоор бид нар яаж тэр нарийн мэрэгжлийн сургуулиудад явах вэ гэдэг, яагаад явах вэ гэдэг асуултанд дахиад хариулах хэрэгтэй болно. Хоёр дахь шалтгаан. Манай Монгол улсын эдийн засаг өсөж байна. Бид нар мөнгө ихтэй болж байна. Дэлхийн манайх руу одоо тийм ээ баялагаас нь хүртэх гээд одоо хуулиран ирж байна. Энэ бол яг уу ядуу орны зовлонгоос бид нар баян орны зовлон руу шилжиж байна. Энд ямар зүйл гардаг вэ гэхээр бид нар маш олон нарийн асуудал руу бид нар орхоос өөр аргагүй болдог. Хэрвээ бид нар урд нь ямар ч үйлдвэрлэл байхгүй, ямар ч гадаадын хөрөнгө оруулалт байхгүй, бүгдээрээ ядуу байхдаа бид нар цэвэрхэн цэнгэг ус уудаг байжээ. Гэрийнхэн гадаа булганаасаа очоод 10 литрийн савнд шангаараа усаа хотгаад бид нар дуртай газараасаа цэвэр ус уудаг байж. Одоо уул уурхаа үйлдвэрлэл энд тэндгүй хөгжөөд ирэхээр яах вэ гэхээр хаанаас ус уух вэ?
хэдэн метрийн гүнээс ус уух уу? Аль худгаас ус уул хордох уу? Аль худгаас ус уул хордохгүй вэ гэдгийг нарийн мэдэж байж усаа авахгүй болох болчихж байгаа. Инхээр зэрэг бидэрт усны маш нарийн мэрэгчлэлтэй хэрэгтэй болоод ирж байгаа. Гүний усны хэмжээг тогтоодог. Гүний усны тэр маш нарийн бодисуудыг хэмжиж байдаг лабораториуд байгуулж чаддаг. Тэрийг хянаж чаддаг төрийн ажилтан хувийн хвшлийнхэн иргэний нийгмийнхэн бидэрт хэрэгтэй болж эхэлдэг. Зүгээр л шангаар усаа хутгаж уухын тулд бид нар усны нарийн мэрэгжлийн PhD зэрэгтэй хүмүүсийг төрдөө ажиллуулах хэрэгтэй болж байгаа. Урд нь хизээч манай төрийн байгууллагад тийм ээ докторийн зэрэгтэй хүн ажилд авна гэдэг зар тавих шаардлагагүй байсан. Яг гэвэл бид нар усны шиглэлээр доктор хамгаалсан хүн биднэрт шаардлагач байгаагүй. Яг гэвэл бүх ус нь цэвэрхэн учраас. Сая би Америк нэгдсэн улсын Нью Мексик гэдэг хот одоо мужи улсаар усны судалгаа хийгээд явж хахад тентхийн мужи улсын шүү дээ. Зүгээр жирийн нэгэн мужи улсын усны чанарын албаны газарт ажиллаж байгаа 12 хүнтэй уулзахад 10 докторийн зэрэгтэй хүмүүс. Тэгээд төрийн албанд дандаа докторууд ажиллаж шүү дээ. Яагаад докторууд ажиллаж байгаа нөхөр тэд нар маш нарийн асуудлыг шийдэж байгаа учраас тэнд докторууд ажиллаж байна. Тэд нар мал аж ахуйч бай, газар тариаланч бай, уул уурхайч бай, бизнес эрхлэхийг хориглодог. Хүн бизнес эрхэлж ижил хоолтой байна. Хүн бизнес эрхэлж ижил ажилтай байна. Хүн бизнес эрхэлж ижил татвар төлнө. Татвартай байж ижил төр оршино. Тийм учраас бид нар бизнес эрхлэхийг бол хориглохгүй. Гэхдээ хэрвээ та бизнесийн лиценз зөвшөөрлийг энэ хаашаашаа 2 км зайд авсан бол 2 км 1 метрээс ахуулаад таны усыг хэмжихэд таны бизнесийн зах хязгаар дээрээс нийтийн усны стандарт дээд зэрэгээр хангагдсан байх ёстой гэдэг шаардлагыг тавьдаг. 2 метр дотор 2 км дотор нь тэр компаниуд үйлдвэрлэлийн бохирдлыг яаж игээд агуулад яаж игээд зайлуулах ёстой? Лицензтэй одоо хэмжээ газар дууслаа. Инээс цаашаа бүх ус, бүх хөрс, агаар цэв цэвэрхэн байх ёстой гэдэг ийм шаардлагыг төр тавих хэрэгтэй болдог. Энэ шаардлагыг тавьж чаддаг хүн бол жирийн нэгэн бюрократ биш тийм ээ. Жирийн нэгэн төрийн албан хаагч тамга тэмдэгтэй хүн биш. Ийм шаардлагыг докторийн зэрэгтэй усны мэрэгчлэлтэнгүүд тавьж байна. Тэгэхээр бид нар яаж яана вэ? Ажлын шаардлага бол маш их нарийсж байна. Ажлын шаардлага манай төрд нарийсна, хувийн хвшилд нарийсна, өрсөлдөө нарийсч гадаадын хөрөнгө оруулалт орж ирэх тусам та нарын хийх гэж байгаа ажил маш их нарийсна. Миний үед төрийн албан хаагч болох маш амархан байлаа. Бичиг үүсэхдээ монголоор алдаагүй биччихдэг, аятайхан найруулад биччихдэг. За нэг халтар хултар англи хэлтэй компьютер дээр нэг халтар хултар юмаа биччихдэг оюун гэрлийг бол төр баярлаад авдаг байлаа. Яг тэгэхээр над шиг жоохон англи хэлтэй, жоохон компьютертэй, жоохон зөв бичдэг, найруулан бичдэг хүн угаасаа төрд үлдээгүй. Бүгд хувийн хвшил компани байгуулад гараа явцсан байсан учраас оюун гэрэл шиг хүнийг орж ирэнгүүт нам харгалцахгүй төр ажилд авдаг байлаа. Гэтэл та нарын үеийн төрийн албан хаагч нар бол маш нарийн судалгаа, шинжилгээ, тоо, баримт, мэдээллийн баазтай ажиллах учраас зүгээр миний тэр нэг дээд сургууль дөнгөж төгсөөд төрд ажиллаж исэн шиг стандартаар ажиллах юм бол Монголын төр бүр л муу олж ганхна. Тийм учраас бид нар төрөө сайхан ганхуулахгүй, ард түмнээ сайхан эрүүл мэнд тийм аюулгүй орчинд амьдруулъя гэх юм бол та нар өөртөө маш их нарийн мэрэгжлийг эзэмших хэрэгтэй. Би та нарыг энэ дотор байгаа заалан дотор байгаа хэдэн хүнийг би хизээ нэгэн цагт доктор болсон байгаасаа гэж тоолж мэдэхгүй байна. Гэхдээ бакалаврын зэрэг бол хангалттай биш шүү залуучуудаа. Бакалаврын зэрэг бол үнэхээр хангалттай биш. Та нар бакалаврын зэрэгээ төгсөглөө дараа нь хаана мастраа хийх үү, хаана доктороо хийх үү гэж одооноос бодох хэрэгтэй. Бидний Монголын бакалаврын зэрэг бол бидрийг дөнгөж нэг албан ажлын босгоор бол алхуулна. Бидрийг бол ямар ч үсэн хүнээс гоохгүйгээр өөрөө нэг ажлын байр бий болгочих чадах ч юм уу, тийм чадвараар хангаж болно. Гэхдээ бид нар нарийн мэрэгчлээ, нарийн өрсөлдөөнд оролцоход бол үнэхээр хангалттай биш. Манай Монголын байтугай барууны сургуулийн бакалаврын зэргүүд хүртэл сүүлийн үед хангалтгүй болж байгаа. Маш их залуучууд бол докторийн зэрэг, магистрийн зэрэг сурж байгаа. Тэгж байж хөдөлмөрийн зах зээл дээр бол илүү чанартай үйл ажиллагаа явуулж чадах юм. Тэгээд сая бас би Microsoft компанид очсон л та. Би сая 8 дугаар сараас 11 дугаар сарын хүртэл 3 сарын хугацаанд Америкийн 12 мужи улсаар Эйзенхауерын тэтгэлэгт сураад ирсэн. Энэ хоорондоо би Boeing, Microsoft, Starbucks гэх том компаниудын захирлуудтай уулзаж үзсэн. За Microsoft компани дээр очиход тэнд байгаа залуучууд бол мэдээж хэрэг 100% ихтэй сургуулийн боловсралтай,
За баг 90% магистрийн зэрэгтэй. Тэгээд дандаа доктор, тэгээд докторын дараах боловсралтай ийм залуучууд тэр мундаг хайтек бизнесийг ажиллуулж байна л да. Тэгээд тэнд байгаа залуучуудыг яаж сонгож авдаг юм бэ? Microsoft компани та нар хүнээ яаж сонгож авдаг юм бэ гэхэд Microsoft компани боловсон хүчин хариуцсан алба байдаг юм байна. Тэгээд тэр албаных нь хүн бидэрт лекц уншсан. Юу гэж хэлж яах вэ? Бид нар ерөөсөө хүмүүст 3 шаардлага тавьдаг л гэж. 3 шаардлага тавьдаг. Энийг бид нар 21-р зууны шаардлага гэж нэрлэдэг гэж байгаа юм л да. Тэгээ би тэр 21-р зууны 3 шаардлагыг та нарт энд бичиж өгье. Маш бид нар бол Microsoft компани шаардлага тавьж байгаа юм чинь одоо их л өндөр тийм ээ маш нарийн их өндөр шаардлага тавьдаг байх гэж би бодож ирсэн. Техник, хэл мэл гэдэг их мундаг шаардлага тавьдаг байх гэж бодож ирсэн. Тэгсэн чинь санаанд оромгүй энгийн шаардлага байсан. Бид нар ерөөсөө хүмүүстэй 21-р зууны ажилтнуудаа 3 шаардлага тавина гэж. За тэгсэн 1-р нь гэсэн чинь судалгаа хийх чадвар гэж байна. Ерөөсөө л одоо та ямар ч хэл дээр ямар ч интернетийн болон бусад их сурвалж ашиглаад одоо газрын хаанаас ч гэсэн нөгөө шургуу гэж ярьдаг штэ тий. Юугаар ч хамаагүй ямар ч хамаагүй охтны нөхөр сургаж олоод ямар ч хамаагүй мэдээллийг олж чадах судалгаа хийх чадвартай байх хэрэгтэй гэж. Тэгэхээр энэ судалгаа хийх чадварт бид нар юу орох вэ гэхээр судалгааны бүх их сурвалжууд ялангуяа ихэнх шинжлэх ухааны сэтгүүлүүд англи хэл дээр гарч байна. Ихэнх нээлттэй мэдээлэл англи хэл дээр байна. За жишээлбэл хятад хэл мэддэг залуучууд байгаа бах. Гэтэл хятадын тухай мэдээлэл гэхэд засгийн газар нь хяндаг учраас тийм их чөлөөтэй мэдээлэл бас олдохгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг хаана эрх чөлөөтэй, хаана ардчлалтай, хаана мэдээлэл нээлттэй, хаанаас судалгаа хийгээд бид нар хамгийн их мэдээлэл авч чадах вэ гэхээр дандаа ардчилсан нээлттэй орнууд гарч ирдэг. Тэгэхээр энэ ардчилсан нээлттэй орнуудын ихэнх нь англи хэл дээр мэдээллүүд маш их байна л да. Тэгэхээр судалгаа хийх чадвар гэдэг чадвар нь бол бидний одоо 21-р зууны номер 1 чадвар гинэ. Тэгсэн номер 2 чадвар нь хүнтэй харилцах чадвар гинэ. Microsoft компани юу хэлээд байгаа шүү би. Одоо Microsoft компани хүнээ яаж авдаг вэ? Та нар гайхаж байгаа бох. Гэхдээ тэр өрөөндөө ороод компьютер дээр програм хангамж хийгээ суучдаг инженерүүдэд хүнтэй харилцах чадвар яагаад хэрэгтэй юм бэ гэж. Тэгсэн чинь юу гэж байна вэ гэсэн чинь орчин үед ямар ч инженерийн шийдлийг нэг хүн ганцаараа хийхэ болсон гэж. Энийг бол Boeing компани бас ярьж илээ. Boeing компани дээр очиод бид нар бүх ингээд 11 онгоц ингээд дараалан ингээд зогссон конвейерээр өдөрт 11 см урагшлах ёстой гэдэг ийм стандарттай 11 онгоц зэрэгцээ тавьсан конвейер байна л дээ. Тэр том зааланд нүргэлсэн зааланд ажиллаж байгаа бүх хүнд тавьдаг номер 1 шаардлага нь гэсэн чинь хүнтэй харилцах чадвар гэж байгаа байхгүй. Техникийн аюулгүй байдал инээ тэрэгэд бус бүх юмнууд нь бид нар өндөр шаардлага байх юм байх гэж бодсон чинь үнэхээр техникийн аюулгүй байдал санаа зовж байгаа учраас үнэхээр хүний амь насанд санаа зовж байгаа учраас хүнтэй харилцах чадварыг 1-р тавьдаг юм а гэж байгаа. Хоёр инженер хоорондоо харилцаж чадаагүйгээс болоод нэг нь болтоо хийсэн гэж хэлдэг, нэг нь болтоо хийгээгүй гэж хэлдэг. Тэгээ болт хийсэн хийгээгүй нь мэддэхгүй явж хагаад конвейерээр онгоц гараад өнгөрцөн байх юм бол дараа нь тэр онгоц осол хийдэг гин л дээ. Ийм учраас яг таг үнэхээр болт хийсэн үү? Хэдэн сантиметр болт хийсэн? Яг хаана хийсэн? Хаана яг хэдэн миллиметр юм дутсан бэ гэдгийг инженерүүд тайлангаа бие биендээ тавьж байж бүх юм нь бүх хүндээ ойлгомжтой байж онгоц конвейероос гарч дуусвал сая аюулгүй онгоц хийдэг гинэ. Өөрөөр хэлбэл Boeing компани техникийн аюулгүй байдлыг хангадаг цорын ганц анхны шалгуур нь хүнтэй харилцах гинэ. Нэгэндээ ойлгомжтой захиа өчөж чадахгүй, нэгэндээ ойлгомжтой үүрэг даалгавар өгч чадахгүй, нэг нь үүрэг даалгавраа ойлгоогүй байж асууж чадахгүй, хоорондоо ойлголцлын зөрөөтэй даалгавар бие биендээ өгөөд яваад байх юм бол техникийн аюулгүй байдал байхгүй болдгоо гэж тайлбарж ирсэн. Тэгэхээр энэ Microsoft компани дээр бас яг адилхан энэ чадварыг 21-р зууны чадвар гэж байна. Тэгэхээр би энэ дээр бас л нөгөө Америктайгаа холбож хэлье. Америкийн сургуулиуд, Америкийн соёл ер нь энэ ардчилсан нийгмийн нээлттэй орчны юм соёлын бол нэг давуу тал нь юу байдаг вэ гэхээр хүнийг хүнтэй харилцаж сургадаг. Яг л бүх зүйл нээлттэй, таны эрх тэнд нээлттэй байгаа учраас таныг дугарлаа гэж хүн шүүмжилдэг. Дугарлаа гэж хүн одоо тийм ээ хэлмэгдүүлдэг. Хүн чөлөөтэй үгээ хэлж чаддаг тэр ардчилсан орчинд тэр академик соёл нь бас маш чөлөөтэй бий болдог л доо. Тэгээ би өөрөө 2 сургуульд сурж байсан. Эхлээд Стэнфорд их сургуульд явахаас өмнө Пенсильвани их сургууль дээр нэг сар очсон юм аа. Тэгээ сар очиход
би өөрийгөө сайн илэрхийлж чаддаггүй байсан англи хэлээр. Тэгээ би чадахгүй юм чинь гээд би 1 2 хичээл дээр дуугаа суулсан байхгүй. Тэгсэн багш намайг 3 дахь хичээл дээр сануулга өгсөн. Оюун гэрэл гэдэг хүн 2 хичээл дараалал нь дуграагүй. Та хүнтэй харилцах чадваргүй байна. Та өөрийгөө илэрхийлэх чадваргүй байна. Та англиар буруу ярьж байгаа чамаагүй өөрийгөө илэрхийлэх үүрэгтэй. 3 дахь хичээл дээр та хамгийн түрүүнд дуграа шүү гэдэг ингээ үүрэг өгчсөн. Өөрөлд тэр хүнийг дуургаж сургах, тэр хүнийг нэрлэхүүлэхгүй байх, тэр академикс соёл нь тэр сургууль дотроо байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг энэ хүнтэй харилцах чадвар, хүнд захиа бичиж сурах, хүнд ойлгомжтой ярьж сурах бол бидний одоо эзэмших ёстой нэг соёл болоод байгаа юм. Microsoft компанийн хувьд 3 дахь тийм ээ. Заавал одоо 21-р зууны ажилтнанд тавигдж байгаа 3 дахь шаардлага гэсэн чинь багаар ажиллах чадвар гинэ. Тэгэхээр бид нар гайхдаг л да. Багаар ажиллах чадвар л гэж яриад идэг. Баг дотроо бүгдээрээ тангар өргөчөөл те. Зааста нэрээ даргийнхаа төлөө бат шүү гэд ингээд ахыг багаар ажиллах чадвар гэдэг юм уу? Яг юуг багаар ажиллах чадвар гэдэг юм? Бүгдээрээ дув дугуй байж гал нэгэнтэйгээс хэрэлдэхгүй байхыг багаар ажиллах гэдэг юм уу? Энийг би сайн ойлгодгүй байсан. Ялангуяа сургуулийн орчинд багаар ажиллах чадвар гэж яг юу яриад байгааг би үнэхээр дөнгөж одоо анх Америкт очиж байхдаа бол ойлгодгүй байсан л да. Тэгсэн чинь бидэрт багаар ажиллах чадварыг над мэтийн тийм ээ ялангуяа хуучин коммунист орноос ирсэн за Хятад байна, Монгол байна, за тэгээ Орос байна ингээд багаар ажиллаж чадахгүй энэ орнуудад хүмүүс багаар ажиллаж чаддгүй ингээд ингээ хар дансанд байж идэг байхгүй. Гэсэн чинь тэр орны хүмүүсийг нь тусдаа багаар ажил сургах семинар гэдэг юмд явуулваа. Инээдтэй байгаа шүү дээ. Тэгсэн чинь би Стэнфордын их сургуульд багаар ажиллаж чадах чадвараа нэмэгдүүлэх тэр семинарт нь явлаа. Тэгсэн бидэрт айгүй энгийн даалгавар өгөөдсөн. За, та 3 1 баг бол, та 3 1 баг бол, та 3 1 баг бол. Нэг адилхан одоо нийтлэлийг унш. Тэгээ энэ нийтлэлийн талаар танаа багийн дүгнэлтийг гаргаа гэд. Тэгсэн чинь би одоо нэг Японы нэг оюутантай, Хятадын нэг оюутантай гурлаа баг болчоод тэр нийтлэлийг ярьсан чинь би Хятадтай бол хэзээ санаа нийлэхгүй, Японтой заримдаа нийлээ, заримдаа нийлэхгүй. Тэгсэн мэтлээ Монголд ийм байдаг юм аа гэж би ингээл цэцэрхэл байна л да. Нөгөө хоёр ч гэсэн бас надтай адилхан цэцэрхэд байна. Тэгээ ингээ бид гурав чинь нэг тийм хамтын шийдэл гаргаж чадлаггүй. 3 өөр тайлан хөргүүллээ. Оюун гэрлийн тайлан, тэрний тайлан, энэний тайлан гэдэг. Тэгээд тэр манай багийн үйл ажиллагаа бол манай анги дотор байсан багаар ажиллах хамгийн муу жишээ болж гарч ирсэн. Яасан гэсэн чинь бид нар нэгдүгээрт нэг нэгэндээ цаг тогтоогоогүй гинэ. Маш энгийн юмнаас эхэлдэг юм байна багаар ажиллах те. 3 хүн ярихдаа нэг минут ярина. Бидэрт нэг хэдхэн минут өгч байгаа юм л та. Та нар ингээд за багаар ажилламаа 20 минут гэдээ өгцөн. Гэсэн чинь нэг хүн тэдэн удаа ярина. Нэг ярихдаа тэдэн минут ярина. Нэг хүн тэдэн санал дэвшүүлнэ. Нийлж байгаа санал дээр багийн шийдвэр гарна. Санал нийлэхгүй байгаа саналаа дүгнэлтэнд оруулахгүй гэх мэтэр бид нар 4 тогтоох байсан юм гинэ. 4 байхгүй хэн дуртай нь яриад хэн илүү сайн англи хэлтэй хүчнэх гээд ингэж явсараад гурлаа ямар ч хамтын шийдвэр гаргаж чадахгүй 20 минутанд дуусчихгоотаа 3 өөр шийдвэр гаргаад аваад ирдэг байхгүй. Тэгсэн чинь энэ бол багаар ажиллах ямар ч чадваргүй багийн дүн ингэж гард юм аа. Тэгсэн чинь Рвандагаас ирсэн, Угандагаас ирсэн, Танзаниас ирсэн 3 Африк нөхөр 20 минутаас дээд зэрэгээр ашиглангуудаа маш гоё дүгнэлт гаргангуудаа шууд гарч ирээд бид гурыг цогцдог байхгүй. Гэсэн чинь Азийн 3 нь багаар ажиллах чадваргүй, Африкийн 3 нь багаар ажиллах маш өндөр чадвартай болж гараад бид нар Африкийнхнаасаа иччихсэн. Тэгээ би дараа сурсан л та. Юу сурсан бэ гэхээр үнэхээр бид нар баг гэж хуваарлалтанд орсон бол хамгийн түрүүнд юу байдг юм бэ гэхээр багийн дүрмэл байдг юм бэл. Хэрвээ бид нар өнөөдөр сумын хурал хийж байгаа бол сумын засаг даргыг сонгох гэж байгаа бол эсвэл бид нар сумын төсвийг хуваарлах гэж байгаа бол яг өнөөдөр одоо энэ иргэдийнхэн энэ сумынхан хүмүүсийн дунд хамгийн түрүүнд бид нар дэгээ баталдаг юм байна л та. За нэг хүн хэдэн минут үг хэлэх үү? Хэдэн хүн үг хэлсний дараа үгийг таслах уу? Юу ч гэдгийг те хэдэн минутын дараа яг одоо баримт бичгээ батлах санал хураалтанд орох уу гэх мэтэр бүх дэгээ баталчаад тэр дэгээ баримтлаад явахыг багийн тоглолт гэдэг юм байна. Тэгээ бид нар иймэрхүү багаар ажиллах зүйлүүдийг тэр академик ертөнцид ялангуяа тэр ихтэй сургуулийн орчинд хийж чадахгүйгээс болоод манай залуучууд төгсч гарсныхаа дараа тэр том компаниудад гологддөг юм байна л та. Биднээс бол маш энгийн ярилцлага авдаг юм байна. Сургууль төгссөний дараагаар зүгээр энгийн чиний мөрөөдөл юу вэ? Чи одоо өөрөө дийлэхгүй яхаа ажил авах юм бол чи тэрийг яаж амжуулах вэ энэ төр гэд маш энгийн асуулт асуудаг. Ярилцлага хийхтэй.
Чиний мөрөөдөл юу гэдэг чи юу гэсэн үг юм бэ гэхээр та бол тэ хэр зэрэг амбицтай энэ компанид хэр зэрэг удаан ажиллах уу эсвэл ингэж ажиллахгүй байжгаад гараа явах хүн үү энэ гэдгийг чинь туршиж байгаа юм байна. А өөрт чинь дийлхийн аргагүй даалгавар ирүүл чи яаж биелүүлэх вэ гэж асууна гэдэг чинь би тэгэх юм бол бусдаасаа асууна. Би тэгэх юм бол баг үсгэж жагаад багаараа тэрийг хийнээч гэдэг юм уу? Эсвэл би тэрэн дээр судалгааны нэмэлт одоо хүч авч би нэмж судалж жагаад энэ даалгаврын ард гарнаач гэдэг юм уу? Өөр чадвараа ашиглаж чадна гэж бид нэр хэлүүлэх гээд байдаг юм байна л да. Тэгсэн бид нар тэрийг хэлж мэдэхгүй байжгаад их олон гадаадын компаниудад гологддог юм байна. Одоо манай Монголд ч гэсэндээ маш сайхан хувийн хвшлийн компаниуд гарч ирж байна. Маш сайхан хувийн хвшлийн компаниуд гарч ирж яг барууны тэр стандарт, барууны боловсролын тэр үр дүнг бас хүртэж эхэлж байна шүү дээ. Үнэхээр гадаадд төгсөөд ирсэн залуучууд бол сайхан ажилд орж байна. Гэхдээ бид нар бас заавал гадаад явахыгаа хүлээлгүйгээр эндээ төгсөөд эндээ сурж байхдаа тэр технологиос бас сурж эхлэх хэрэгтэй байна. Энэ технологиудаас сурж эхлэх юм бол бид нар цаашаа сурах, цаашаа амжилт гарах маш их шатуудаа тавьж эхэлнэ. Би өөрөө худалдаа аж үйлдвэрийн дээд сургуульд 98, 99, 2000 оны үед би багшилдаг байсан. Би өөрөө их муу багш байсан. Би одоо тэрийг хүлээх ёстой. Яагаад муу багш байсан бэ гэхээр би сурагчдтайгаа бол оюутнуудтайгаа бол ерөөсөө ажиллах цаг өөртөө гаргаж чадаагүй. Тэр оюутныг багаар ажилдаг, судалгаа хийдэг ийм мундаг болгож би үндэ чадаагүй. Би юу хийдэг байсан бэхээр би зүгээр лекц уншаад байсан. Ингэдэг юм байна. Меркантилизм гэдэг чинь ингэдэг юм байна. Чөлөө зах зээл гэдэг чинь ингэдэг юм байна гэл тэр эдийн засгийн сэтгэлгээний түүхийн нэг сонирхолтой лекцэл уншаад байсан. Эргээд харсан чинь хүүхдүүдээ яаж оюутнуудыгаа яаж тэр дараа нь өөртөө мэдээлэлээ хаанаас яаж олох вэ гэдэг тэр адтай чадварт сургаагүй юм билээ. Тийм адтай байх ёстой юм билээ. Багш өнөөдөр багшийн зааж байгаа зүйл бол та нарын сурах зүйлийн нэг 10% юм билээ. Номон дээр байгаа зүйл бол та нарын мэдж явах ёстой зүйлийн чинь нэг дараагийн нэг 10% юм билээ. Үлдсэн 80 ийм чадваруудыг ашиглаж ээж та нар өөрсөндөө олж авдаг мэдлэг. Тэгэхээр өөрсөндөө олж авдаг тэр мэдлэгээ олж ав гэж шахдаг тийм сургуулийн стандарт бол тэр Америкийн сургуулийн стандарт байдаг л да. Би Стэнфордод анх очичоод нэг их юм заалгана гэж хүлээгээд байсан. Нэг их юм заагаагүй. Би эхэндээ гайхчихсан байхгүй. Ялангуяа жишээлбэл тэр олон улсын харилцааны онлын нэг том хичээл байсан. Гэхдээ маш их юм заагаал тийм гадаадын олон улсын харилцаа ийм байдгийг, тийм байдгийг ингээл юм заагаад байх юм байх гэж бодсон чинь маш их унших даалгавар өгчдөг. Унш. Энийг унш. Тэгээд өөрийнхөө үзэл бодлыг дүгнэж бичил гэдэг. Тэгээ багш надаа юу заах юм бол гэд хүлээгээд байхад багш надаа бараг юу заахгүй байгаа юм шиг санагддаг байсан. Тэгээд багш надаа эцэст юу заасан бэ гэд эргээд харсан чинь багш намайг зөв их сурвалжаас зөв материалуудыг олж унших чиглэлийг өгсөн юм билээ. Би зөв гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр жишээлбэл Америк хятадын харилцааны тухай ном уншуулж байгаа юм л та. Тэгэхэд Америк хятадын харилцааг дэмждэг хүний номыг нэг уншуулад, Америк хятадын харилцааг эсэргүүцдэг хүний нэг номыг уншуулад, Америк хятадын харилцаа бол огт ямар ч ач холбогдолгүй зүйл гэж үздэг хүний бас номыг уншуулсан байсан надаар. 3 өөр байр суурьтай хүний номыг нэг сэдвээр уншуулчаад наадхан дотроос өөрийнхөө санал дүгнэлтийг бичгээд даалгавар өгсөн байсан. Багш надад энэгээр юу заагаад байна вэ? Юу заагаад байна вөхөр олон ургалч байр суурьуудыг бүгдийг уншаад, бүгдийг судлаад энэ дотроос өөртөө итгэл үнэмшил авж байгаа зүйлээ та мэдлэг болгож ав гэж надад тийм хичээл заасан байсан байгаа байхгүй юу? Багш надад алийг ч номлоогүй. Тэгэхээр зэрэг бидний хамгийн гол чадвар юу юм бэ гэхээр тэр нэг шүүмжлэн хүлээж авах чадвар. Critical thinking гэж яриад байдаг англиар шүүмжтэйгээр бодох чадвар. Энэ шүүмжтэйгээр бодох чадварыг бидэрт хөгжүүлэх гэж дандаа эсрэг тесрэг үзэл бодолтой хүмүүсийн материалуудыг бидэрт өгж уншуулдаг. Тэгэнгүүт бид нар яаж ийм нөхөр энэ чинь бид нар өөрийн толгоогоор шүүтсэн юм чинь өөрийн толгоогоор итгэл үнэмшилтэй болцсон юм чинь дараа нь бид нар өөрийнхөө сонирхсан чиглэлийн материалуудыг өөрөө нэмж судлаад сонирхоод нэмээд уншаад идэх юм байна л та. Тэр ийм байдлаар хичээл заадаг арга барил нь бол маш өөр байдаг. Би бол тэнд одоо тэр багшаар тэгж одоо яг номлуулж энэ дипломыг авлаа даа гэдээ ингээ эргээд бодох гэхээр надад номлосон нэг ч багш тэнд байдаггүй.
Харин надад маш их материал өгж уншуулсан байдаг. Маш их зүйл хооронд нь яриулсан байдаг. Оюутнуудыг бүлэг болгоод маш их судалгаа хийлгэсэн байдаг. Тэгээ судалгааны талаар нэг инээдтэй жишээ ярил л да. Манай шинжлэх ухааны биш нөгөө олон улсын бодлого судлалын ангид сурж байсан учраас янз янзын бодлогыг судалдаг хичээлүүд байдаг байсан. Тэгээд нэг бодлого нь бол боловсрол шинжлэх ухааны бодлого судлах гэдэг хичээл байдаг байсан л да. Тэгээ боловсрол шинжлэх ухааны бодлого судлалын багш маань хичээл одоо тийм семестр хаахаас нэг 2 сарын өмнө бидэрт нэг үүрэг өгсөн юм аа. Ямар үүрэг өгсөн бэ гэсэн чинь за одоо та нарт 1 сарын хугацаатай үүрэг өгье. 1 сарын дотор та нар курсын ажлынхаа сэдвийг сонгороо гэсэн. Энэ асуултаа олоорой гэж. Би 1 сар юу ч хайгаагүй, юу ч бодоогүй маргааш нь курсын ажлын асуултыг авна гэсэн тэрнийх нь урд өдөр л би бодсон л да яг Монгол зангаараа. Тэгсэн чинь Америк оюутнууд тэр асуултаа хайхын тулд яасан бэ гэсэн чинь баахан газраар явж уулзаад, хүмүүстэй уулзаад, хүүхдүүдтэй уулзаад боловсролын тогтолцоонд бид нар юуг судлах вэ? Ямар чиглэлээр бид нар судалгаа хийвэл аль чиглэлийн бодлого дутагдж байна гэдгийг хайсараад өөрсөндөө янз янзын асуултууд олсон байсан. Тэгээ манай оюутнуудаас их сонин асуултууд гарч ирж байсан. Тэгэхээр зэрэг бид нар зүгээр судалгааныхаа асуултыг олох гэж тэр судалгааны чинь ямар чиглэлээр бид нар нэмж материал цуглуулах вэ гэдгийг хайх гэж нийгэм рүүгээ орж хүмүүс рүү харилцаж хүмүүстэй уулзах ийм сонин зүйл болдгийм билээ. Тэгэхээр энэ бол сургалтын арга барил бол үнэхээр өөр. Тэгээд тэр сургалтын өөр арга барил руу орж тэр өөр арга барил дундуур шүүгдэж тэр өөр арга барил дунд бид нар шинэ арга барил олж авъя гэвэл Америкт сурах хэрэгтэй. Тэр шинэ арга барилтай газар очиж үзэх хэрэгтэй. Тэгэхин тул та нар өнөөдөр бакалавра төгсөх юм бол маргаашнаас нь эхлээд ажил ямар ч хамаагүй ажил хий. Ямар ч хамаагүй ажил хийнгээ мастрын зэрэг, докторийн зэрэгтэд бэлдэх хэрэгтэй гэж би та нарт уриалмаар байна л да. Би яагаад та нарыг ямар ч хамаагүй ажил хий гэж байгаа юм бэ гэвэл та нар заавал цалин өндөртөө, заавал даргын ажлыг юусоо хийх гээд хэрэггүй. Америкт бол их сонин байдлаар хүмүүс сургуульд ордог шүү дээ. Хүн жишээлбэл цэвэрлэгчийн ажил хийсэн байж болно. Дээд сургууль төгсчөд 5 жил цэвэрлэгчийн ажил хийсэн байж болно. Тэгээ тэрийг Америк оюутнууд юу гэж тайлбарладаг вэ гэхээр би эрүүл мэндийн чиглэлээр эмч болж төгсчөөд 5 жил би цэвэрлэгчийн ажил зориуд хийсэн. Би яг цэвэрлэгээтэй холбоотой хүний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх гэж би цэвэрлэгээний орчны хүмүүстэй би албаар ойр дотн байсан. Цэвэрлэгээгээр дамжиж эрүүл мэнд хэр зэрэг нэмэгдэж байна гэдэг дээр би судалгаа хийсэн. Миний цэвэрлжсэн цэцэрлэг дээр намайг 5 жил болоход нэг ч удаа шар өвчин гараагүй, нэг ч удаа кор өвчин гараагүй, нэг ч удаа гидсний халдвар гараагүй. Би ийм стандартыг тогтоож тэр цэвэрлэгийг хийжсэн гэж тэгж өргөдлөө өчөж байгаа сургуульд ордог шүү дээ. Манай ангийнхан одоо та нар ямар өргөдөл өчөж Стэнфордыг сургууль тэнцүү, ямар өргөдөл өчөж Йелийг сургууль тэнцүү гэхээр ихэнх нь хар ажил хийж тэнцсэн хүмүүс байдгийг. Ихэнх нь бага цалинтай ажил хийж тэнцсэн хүмүүс байдаг юм л та. Яа тэгэхээр тэд нар амьдралын гүнд орохыг л хамгийн түрүүнд яардаг. Та нар гайхдаг шүү дээ нөгөө дээд сургууль төгсчөөл Америкийн оюутнууд чинь Монголд ирээл бүр гэр хороололд амьдрал, бойтог бараг өмсөөл, гэр барьчаал нэг өсөө хоёр шүлччихэл тэнд нэг сургууль завсарцсан хүүхдүүдтэй 7-8 жил ажиллаад ингэж тэгжсэн Харвард яваал өгдөг байхгүй юу? Би одоо яг тийм оюутныг бүр яг нэрээр нь мэднэ. Одоо Баян хошууны 9-р хороонд нэг сургууль завсарцсан хүүхдийн хөгжил төв байдаг. Тэр төвийн хашаанд нэг герман оюутан 7 жил яг амьдарсан. Сургуулаа төгсч ирчээд, бакалавра төгсч ирчээд юу хийсэн? Дандаа гэр хорооллын дандаа орлого багтаа айлын сургууль завсарцсан хүүхдүүдтэй ажилласан. Тэднийг уншиж сургах, хооллох, тэднийг үс засах, усанд орох мөнгөнд босгох гэдэг дандаа 7 жил тийм ажил хийж жаад докторийн зэрэг хамгаална гэд дараа нь Берлиний их сургууль руу явсан. Доктор болсон. Ямар сэдвээр доктор хамгаалсан бэ гэсэн чинь яаж одоо тийм ээ одоо юу гэж ярьдаг шүү дээ тийм ээ нөгөө нүүдлэж ирсэн орон нутгаас нүүдлэж ирсэн орлого багтаа айлын хүүхдүүдийг яаж сургах вэ гэдэг сэдвээр докторийн зэрэг хамгаалж байгаа байхгүй. Тэрийг Монголд ирж докторийнхаа ажлыг хийнгээ докторийнхаа ажлыг судалгааныхаа материалыг бэлдэнгээ Баян хошуунд тэгж 7 жил амьдарсан байдаг. Тэр зэрэг бид нар бол нарийн мэрэгжлийн хүн болъё гэж бодож байвал нарийн мэрэгжлийн өөрчлөлтийг хий гэж бодож байвал сургууль төгсөөд юусэн ажил олж болохгүй. Би бол ерөөсөө олдсон ажлыг хий гэж би та нарт уриалмаар байна. Сургууль төгсөх үед хавар би хэрвээ энэ лекцийг уншижсэн бол одоо гараад та нарт дуртай ажил хамгийн түрүүнд олдсон ажлыг хий гэж дандаа уриалдаг л да хавар ингээл лекц мэгц уншихтаа.
Яг тэгвэл тэр чинь чиний дараагийн судалгааны материал. Та нарт тэрийг би нэг орлого багтаа ажил хийгээд байна. Би нэг лангууны ард зогсоод байна гэж гуниж гутарч хийх юм бол тэр зүгээр л та нарын залуу насыг үрсэн асуудал. Би энэ дээр байгаа дээрээ би энэ лангууны ард зогсож байгаа дээрээ би энд орсон гарсан хүмүүсийг тоолъё. Орсон гарсан хүмүүсийн орлогыг би жагсаая. Би энэ чинь судалгааны материал цуглуулъя гэд зогсох юм бол тэр лангуун дээрх ажил хамгийн сонирхолтой ажил болдог. Өөр хэний ч мөрөөдөд авч олж авч чадахгүй мэдээллүүдийг тэндээс цуглуулж ш та нар дараагийнхаа докторийн зэргийн ажил руу явдаг л да. Тэгэхээр зэрэг ийм та нар алхам тутмаа дараагийнхаа судалгаа, алхам тутамдаа дараагийнхаа боловсрал, алхам тутамдаа дараагийнхаа нарийн мэргэжлийн бизнес ажил руугаа та нар мөрөөдлөө чиглүүлэх хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар Америк суралцсны хэрэг гарна, Америк суралцагч болно. Тэнд очиод та нар үн цэнтэй мэдээлэл материалтай оюутан байх болно. Тэгээ миний Америк суралцсан тэмдэглэлийн гэдэг номын маань шинжилсэн хувилбар саяхан гараад 2 сар л болж байна л да. Тэн дээр бол би та нарын ах эгч нарын үеийнхэнд уншиж байсан Америк сурахтаа хөрөнгө мөнгөө яаж босгох вэ гэдээ уншиж байсан лекцээ тэнд оруулсан. Яг л мөнгөний асуудал маш хүнд байдаг. Тэгээ тэрний тухай тэр Америк сурсан тэмдэглэлийн тэр шинэ хувилбар дээрээс уншаараа яг л тэр лекцийг унших гэж би бараг 2 цаг 30 минут зарцуулсан учраас энд бас нэмж дахиж ярмааргүй байна. Гэхдээ хамгийн гол нь энд бид нар ямар асуултанд хариулах гэсэн юм бэ гэхээр би яагаад Америк сурах ёстой юм бэ л гэдэг асуултанд. Яагаад Америк сурах ёстой гэж гэдэг асуултанд л хариулахыг хичээлээ. Тэгэхээр бид нар хэдүүлээ яагаад сурах гэж байна вэ? Дахиад нэг дүгнээд хэлэхэд үнэхээр их орондоо хайртай бол тэр гадны үнэтэй хүмүүсийг ажилуулахгүй гэж бодож ивэл, өөрөө ажиллая гэж бодож ивэл өөртөө сураа. Тийм үстэй тийм. Хоёрдугаард үнэхээр дэлхийн хэмжээнд өрсөлдсөн хэмжээний компанитай бай. Тийм үйлдвэрлэл явуулъя, тийм бизнесмен болъё, тийм нарийн мэргэжлийн хүн болъё. Тэгж өрсөлдөе, тэнцүү өрсөлдөе гэж бодож ивэл сураа. Гуравдугаарт нь үнэхээр өөрөө сайхан амьдрий, гэр орноо сайхан авчъя гэж бодож ивэл сур. Бид нар ерөөсөө сурах гэдэг зүйл дээр ерөөсөө хизээч биднэрт би одоо сураад боллоо гэж бол бодох хэрэггүй. Та нарт одоо тэр үг хэрэглэгддэггүй юу? Би одоо өөрийнхөө ойр дотны найз нөхдөдөө хэрэглэдэг. Бидний толгойг компьютер гэж бодох юм бол би нэг 5 жил тутам нэг томоохон апдейт хийж явах хэрэгтэй гэдэг. Хаардаа солино гэдэг шиг те. Бид нар томоохон апдейт хийж явахгүй бол хөгжлөөсөө угаасаа хоцорно. Манай Монгол бол хамгийн хурдтай хөгжиж байгаа орнуудын нэг. Хамгийн хурдтай хөгжиж байгаа орнуудын нэг. Юу гэсэн үг вэ гэхээр нөхцөл байдал хамгийн хурдан өөрчлөгдөж байгаа орны нэг. Өнөөдрийн нөхцөл байдал маргааш шал өөр л болчихно. Тэр зэрэг энэ хурдтай өсөлтийг дагаж хурдтай сурах хэрэгтэй. Сурах чадвараа ерөөсөө алдаж болохгүй, судалгаа хийх чадвараа ерөөсөө алдаж болохгүй. Энийг дандаа сайжруулж явах хэрэгтэй. Би жишээлбэл 88 онд анхныхаа одоо дээд сургуулийг төгссөн. 93 онд дараагийнхын төгссөн. 2004 онд дараагийнхын төгссөн, 2006 онд дараагийнхын төгссөн. Энэ намар бас тэр Эйзенхауерын тэтгэлэгт яваад бас нэг томоохон апдейт хийлээ. Англи хэлний курс сурснаа ингээ оруулах юм бол би нэг 6 томоохон апдейт хийжээ. Дээд сургуулиасаа хойш. Тэгтээ бас л болоогүй гэж бодод байгаа шүү дээ. Дахиад тэгж байгаа, дахиад нэг жоох апдейт хийчихээ л гэж бодод байгаа. Өөрөөр хэлбэл бидний сурах судалгаа их чадвар бол бидэрт амьдралын турш, карьерийн чинь турш, амжилтын чинь турш байнга та нарт хэрэгтэй байх болно. Тэгэхээр бид нар сурахаас залхуурч болохгүй. Залхуурахгүйгээр сурахын тулд бид нар маш сайхан өөрийн гэсэн технологитой болох хэрэгтэй. Та нар өөрийн гэсэн те хөнгөн, шингэн, амархан өөрийнхөө тарих толгой, өөрийнхөө характер тохирсон сурах технологи олох хэрэгтэй. Юм уншиж байгаа сурчдаг залуучууд, унших туртай залуучууд нь уншаад тэр технологио сайжруул тий. Цээжилж байгаа юм хийж байгаа дараа нь гартаа оруулцдаг хүмүүс нь цээжил сур. Эхлээд харж заавал баримтаар харчаад дараа нь уншиж ойлгодгууд нь аяллаар их сайн яв. Янз янзын байдлаар тэр технологиг өөртөө тохируулж болно. Хамгийн гол нь та өөрийгөө би ингүүл илүү сайн сурдаг юм байна гэдгийг л мэдэж авах хэрэгтэй. Одоо энэ оюутан байх хугацаанд тэр технологи л мэдэж ав. Надад ийм арга нь илүү тохирж байна гэдэг аргаа мэдэж ав. Тэгээ өөрийн чинь ой тогтоолт чи янз янз байгаа шүү дээ. Зарим хүн чих абстракт юмд сайн, томьёонд их сайн. Тэгсэн мөртлөө хүний нүур хараад хүн таньдгүй хүмүүс байдаг шүү дээ. Би бол тийм хүн шүү дээ. Одоо та нарт нэг сайхан өнөөдөр сайн уу гэж явж байснаа маргааш танихгүй. Яа тэгэхээр миний нөгөө нэг харааны нүдээр ингээд юмыг цээжлэх пиксел айгу мут аахгүй. Юу вэ нөхөр нэг аналитик юм нэг абстракт юм боддог процессор нь арай дээр мөртлөө фото зураг авдаг, видео зураг авдаг аппарат нь ямар ч пиксел байхгүй. Тэг би тийм хүн шүү дээ. Тэгэхээр зэрэг тийм хүн чинь
Яаж амжилтанд хүрэх вэ гэхээр юмаа цээжилж ижил амжилтанд хүрдэг байхгүй. Уншиж ээж, цээжилж ээж, абстрактаар бодож ээж амжилтанд хүрдэг. Тийм учраас та нар миний номыг дандаа уншаад байх юм бол тэр нөгөө нэг пиксел муутай хүний л аргаар та нар сурна штэ. Харин та нар өөртөө юмыг харангуудаа тогтоогчдөг. Хүнтэй уулзсангуудаа хүнийг дараа нь 1000 хоногийн дараа ч гэсэн таньчдаг тийм хүмүүс яадаг вэ? Нөгөө багаар ажиллах, нөгөө хүнтэй харилцах аргаар маш их мэдээлэл олж авч, маш их юм сурцсан байдаг. Ямар ч ном уншихгүйгээр ном уншсан ямар ч хүнээс илүү мэдлэгтэй хүмүүс байдаг штэ. Тэр хүмүүс яаж яах вэ? Шал өөр чадвараар сурах чадвартай байгаа байхгүй юу? Тэгэхээр өөрийнхөө тэр чадваруудыг маш сайн мэдэж ав, өөрийнхөө онцлог тохирсон арга барилаар сур, өөрийнхөө онцлог тохирсон арга барилын сургалтыг цаашдаа хөгжүүл. Тэр судалгаагаа цаашдаа нэмэгдүүл. Тэгээд явах юм бол та нар маш их амжилтанд хүрэх чадвартай. Монголчуудыг бол гадаад орнуудад нэг л зүйл дээр хүлээн зөвшөөрөд байгаа. Энэ орны хүмүүс нүдэндээ галтаан байна. Тэгэд маш хурдан юмыг сурах адтай хүмүүс байна гэж аль ч улсын иргэд ирэхээр үнэлдэг. Гэхдээ дөнгө саяхан л энэ улс орноор л орсоор ярьдаг байсан. Ингээ хүрээд ирсэн чинь улс орноор л англиар ярьдаг болсон баг. Ямар хурдан ингээ хувирах чадвартай улс вэ гэж гайхаж байгаа. Тэгэхээр зэрэг бид нар үнэхээр хувирах чадвартай, сурах чадвартай ийм сайн гентэй одоо хүүхд эцэстэй хүмүүс байна шүү дээ. Тэгэхээр зэрэг одоо яг өөрийнхөө тэр гений ад чадыг бас өөртөө бас мэдэж авах хэрэгтэй. Тэгжээж бид нар өөрийнхөө замаар Америкт сурна уу, Германдад сурна уу, Канадад сурна уу явж сурах хэрэгтэй. Тэгээ бид нар ямар чиглэлээр хаан сурах вэ гэдгийг бас бид нар мөрөөдөж одооноос мөрөөдөх хэрэгтэй. Үнэхээр инженер болъё гэж бодож байвал та нар хамгийн сайн инженер болъё гэж бодож байвал Америк, Герман хоёр л явал та. Швейцар руу явал та, тийм үү? Яг тэгвэл тэнд хамгийн сайн цаг, тэнд хамгийн сайн мотор, тэнд хамгийн сайн хай-текийн инженерүүдийг сургаж штт. Хаанхын компани хаан цэцэглээд байна гэдгийг бид нар одоо харахад хаана очиж сурах вэ гэдгийг сонгож болно. Үнэхээр эмнэлгийн нарийн мэрэгжлийн инженер болъё. Үнэхээр нарийн одоо нүдний мэс засал хийдэг, зүрхний мэс засал хийдэг, аппарат зохион бүтээдэг хүн болъё гэж бодож ивэл Швейцарт очиж сур. Яг тэгвэл тэнд л хамгийн өндөр нарийн технологитой эмнэлгийн тоногдох хөрөмжийг хийж штт. Онгоцны мотор хий, машины мотор хий, хамгийн аюулгүй автотехникийн инженер болъё гэж бодож ивэл Японд оч, Германд оч, тийм үү? Тэгэхээр зэрэг бид нар ийм нарийн мэрэгчлүүдийг бол сурах хэрэгтэй. Тэгээд хаана хэн илүү сайн мэрэгжил сургаад байна вэ гэдгийг олж мэдэх хэрэгтэй. Үнэхээр сайн биологийн инженер болъё. Маш нарийн биологийн шинжлэх ухааны хамгийн сайн лабораторид ажиллая гэж бодож Хятад очиж сурал та. Яа тэгэхээр дэлхийн хамгийн нарийн биологийн лабораториудыг Хятад байгуулж шít. Хэн байгуулж яах вэ гэхээр нөгөө л Америкийн ихтэй сургуулиуд тэнд чинь байгуулад байна шít. Миний сурж ирсэн Стэнфордын их сургуулийн Стэнфордод өөрт нь байхгүй, Америкт ч байхгүй лаборатори одоо Хятад байна шít. Яа тэгэхээр тэнд биологийн лабораторийг хийх бүгэл бүтэн одоо газруудын төрөөс нь гаргаад өгчихсөн байгаа учраас хамгийн том лаборатори хамгийн нарийн зүйлүүдийг Стэнфордын их сургуулийн Хятадын салбар хийж байна. Гэх мэтэр бид нар ингээд хаана явах вэ? Яаж би нарийн мэрэгжлийн хүн болж өөрийгөө болон улсаа болон гэр бүлээ авч явах вэ гэдгийг өнөөдөр шийдэх хэрэгтэй. Тэгээ бидний өнөөдрийн энэ цээжиндээ хийж байгаа шийдвэр. Бид нар өнөөдөр их тийм даруухан те хүнд хэлэхэд заримдаа ичмээр нуумаар тийм шийдвэр бид нар цээжиндээ өнөөдөр гаргадаг. Гэхдээ энэ цээжиндээ асуусан галаа та нар унтраач л болохгүй. Англи хэл сурахгүй жахаа удаж магадгүй. TOEFL-ийн шалгалтаа тэнцэхгүй нэлээд удаж магадгүй. Нөгөө сургуультай олох мөнгөө олохгүй нэлээд удаж магадгүй. Гэхдээ та нар зүрх сэтгэл мөрөөдлөө унтраач л болохгүй. Унтраачих бол бид нар ерөөсөө мөрөөдөд хэрэггүй шүү дээ. Харин унтраагүй мөрөөдөл хизээ нэгэн цаг заавал биелдэг. Ямар нэгэн аргаар заавал биелдэг. Тэгээ та нар тэр мөрөөдлөө биелүүлэхэд төлөө залуу насныхаа эрч хүчтэй цээжиндээ заавал гал асааж явж явах хэрэгтэй. Тэгээ хамгийн гол нь гоё байх, өөртөө итгэлтэй байх, одоо тийм эрч хүчтэй байхад надад хамгийн хэрэгтэй юм нойр юм байна гэж би бодсон. Би бол энийг бол яг та нарыг яг үнэ хэлэхэд би 18 наснда өөрийнхөө амьдралын цагийн менежментийг одоо хамгийн их тунгаан бодсон. Би 17 настай дээд сургуульд явж исэн л да. Тэгээд 2 дугаар курстээ 18 насныхаа одоо төрсөн өдрийнхээ хавьд би цагийн менежментээ бодсон юм. Тэгээ би бодоод байхад надад бол хоногоос 24 цагаас надад 9 цагийн нойр заавал хэрэгтэй байна гэж өөртөө шийдвэр гаргасан. Одоо болтор би энэ шийдвэрээс няцааг байгаа. Би 9 цаг унтах зорилго угаасаа дандаа тавьдаг. За 24-өөс 9-ийг хас хэдв? 15. За. Тэгээд би ингээ 15 цагтаа болсон.
Ингээ 15 цагаас би хамгийн түрүүнд одоо мэдээч хэрэг ямар цагаа өөртөө зарцуулах вүлээ? Хоол ундныхаа цагийг зарцуулна тийм үү? Тэгээ би ингээ хоолныхаа цагийг бодсон. Надад өдийн хоолнд 1 цаг хэрэгтэй, орон хоолнд өөрөө бэлтгэж хийн гэх юм бол 2 цаг хэрэгтэй, өөрөө бэлтгэхгүй гэх юм бол 1 цаг хэрэгтэй гэдэг юм уу те. Ингэж бодсоор би хоолнд хэдэн цаг хасах уу? За 3 гэдэг бол их л барчуухан тоодоо. Би бол 4 цаг хассан л да хоолндоо. Тэгэхээр зэрэг ингээ 11 цаг. За бид ингээ 11 цагтаа үлдлээ. За ингээ 11 цагаас би ингээ мэдээч хэрэг ажлын цаг, хичээл хийх цагаа хассан. Тэгээ ихэнхдээ одоо тэр би 18 настай байж хахад би ихэнхдээ 8 цаг хичээл хийдэг байсан. Хичээлийн цаг бол 8 цаг байсан. Тэгээ нэг их завсрал өмсөл бүх юмтайгаа нийлээд 8 тэг яг өдийнхээ олны 1 цаг магийг хасчихлаар зэрэг 7. Тэгээ би ингээ хичээлийнхээ цагт 7 цагийг хассан. За 11 цагаас 7 хасахаар хэд вэ? 4 цаг үлдсэн яана ингээ багасаад идэг. Ингээ багасаад идэг байхгүй энэ цаг чинь. За ингээ 4 цагаас би ингээд унаагаар явах цагаа хассан. Би ямар нисээ явчих чадахгүйгээс хойш те. Автобус, унаа ингээл бүх юмныхаа цагийг хассан. Тэгэхэд бол би тухайн үед бол 1 цаг хасч ирсэн. Орчин үед бол бид нар 2 цаг хасахаас өөр арга байхгүй. Төгсрөл мөгжил энэ төр гээд одоо юма тооцъё л да. 2 цаг хасаа ижлаа. Хэд үлдэх вэ? 2 цаг яана 90 чиг цаг үлдсэнгүү. За ингээ 2 цаг. За энэ 2 цаг л бидний мэдлэлд байгаа байхгүй да. Хоногийн 24 цагаас. Энийхээ хідүүд нь англи хэлээр сурж, хідүүд нь гэрийнхэн даалгаврыг хийж, хідүүд нь болзоондоо явж, хідүүд нь киногоо үзэж, хідүүд нь биеийн тамираа хийж те. Хідүүд нь ээж аавдаа эрхэлж, хідүүд нь хэрүүлээ хийх юм бэ тийм үстэй. Маш их баг цаг үлдчихэж байгаа шүү дээ. За хүүхэд мүгэд гаргачихвал хідүүд нь хүүхдээ өгүүлэх үү, хідүүд нь нөхөртөө зориулах үү те. Инээ тэрээгээд ингээд маш их асуудалтай болж гисэн. Миний цагийн менежмент бол ерөөсөө тэр 2 цагийг л зөв ашиглах. Энэ 2 цагийг зөв ашиглахын тулд би яадаг болсон бэ гэхээр энэ нэг 7 цаг байна шүү дээ. Энэ хичээл хийдэг 7 цаг. Энэ хичээл хийдэг 7 цагийн ар өөр энийг одоо гэрийн даалгавар хийх цагаа багасгахын тулд миний хамгийн нэгдүгээр тактик бол энэ 7 цагт багшаас мэдэж авах бүх юм асууж авъя. Гэрийн даалгаврынхаа цагийг багасгахын тулд би сургууль дээр уншиж болох бүх юм энэ 7 цагт багтаж уншия. Энэ 7 цагийг сайн ашиглах юм бол дараа нь гэрийн даалгаварт би маш бага цаг зарцуулах юм байна гэж тооцоолсон. Тэгэд энэ сайхан залуучууд та бүхнээс бас өөрсдийн чинь хүсэж байгаа зүйлийг би бас нэмж яриулахын тулд яриагаа ингэж өндөрлөе. Та бүхэнд амжилт хүсье.